Монголчуудын хаан Чингис хаан либерал үзэлтэй байсан уу? Чингис хаан соёл иргэншилт ертөнцийг байлдан дагуулж, дэлхий дахинд 200 жил үргэлжилсэн чөлөө тудалтаа, дипломат халдшгүй эрхийг үүсгэсэн гээд үгээр ч зогсохгүй Монголын амар амгаланг тогтоож, өрн дорны соёлын солилцоог эрчимжүүлж, нийт шашны хүлээн зөвшөөрсөн оюун санаа, шашны эрх чөлөөг бий болгожээ. Дэлхийн нийтийг дараагийн түвшинд аваадсан гэхэд буруудахгүй. Мөн Чингис хаан Евразийг дамансан эх гүрний үндсийг тавьж, гадаад харилцаа худалдаа, зам харилцаа зэрэг дэлхийн хөгжлийг хурдсахад түүхэн үүрэг гүйцэтгэсэн тул өнөөгийн ертөнцийг үндэслэгч мянганы түүхэн хүн гэж үздэг. Монгол хаан.